Ашгүй хоцорсонгүй. Бүтэхгүй хүн шүү. Өдийн хойно 2 цагт Жан захирал ирнэ. Энэ янзаараа олигтойхон угтаад авчиж чадах уу? Чан захирал аа? Хуашин группийн захирал уу? Нууцлаг хүн гээ үсттэй. Нас нь 30 ч хүрээгүй байх аа. Улсын хэмжээнд хэдэн мянган дэлгүүртэй. Хэрвээ энэ захиалгыг авчих юм бол жилийн эцсийн урамшуулал гэж чи өөрийгөө чадна гэж бодоод байгаа мó? Өнөөдрийн захиалгыг би авах болно. Магадгүй гэнэтийн ургац хураач мэдэх юм. Чи 2 цагт цэвэрлэгээний ажил хариуцсан биз дээ? Жан захирал аа. Таны кофе. Зүгээрээ зүгээр, би өөрөө. Жан захирал аа? Та Жан захирал уу? Аа, би чи нөгөө үйлчлэгч байх нэ? Ямар сонин юм бэ? Хоцрохгүй ирж чадсангүй юу? Тийш очоод өрөөнүүдийг цэвэрлэ. Хөөе чи. Жан захирал аа. Яаж ганцаараа цэвэрлэх болж байна? Чи арай хэтрээд байгаа юм биш үү? Хүний хэрэгт хошуу дүүрэх дуртай юм аа. Тэгвэл чи хань болохгүй юу? Жан захирал аа. Дотогшоо оръё. Чи явж өөрийнхөө ажлыг хий дээ. Нэг ч гэсэн хэлэлцээр хийвэл овоо урамшуулал авдаг байлгүй. Надад туслалаа гээд чамд ашиг байхгүй. Ашиг харж танд тусалж байгаа юм биш ээ. Тиймэрхүү хүн дэрлэгсэн юмнуудыг харж чаддаггүй юм. Тэглээч миний тусламжгүй та ганцаараа хэзээ энэ бүгдийг хийж дуусгав дээ. Баярлалаа чамд. Одоо цагт чам шиг сайхан сэтгэлтэй хүн ховор шүү дээ. Яа, ингэж нэг дуусгах гэж. Өрмөн ээж нь ажилтай байна. Орой очоод хамт тоглоно. Хөөх, хүүхэдтэй юм уу? Тийм ээ, дөнгөж 2 настай. Яг л бужигнуулдаг үе нь. Миний хүү гэртээ өвдчихсэн байгаа юм. Шөндөө жаахан нойр муутай хоноод байсан чинь толинд харалтгүй болчихож санаа зовмоор юм аа. 太吓人了。 Хүүхдийн хажуугаар ажиллах амар биш ээ. Кэнсийн хөгшрөлтийн эсрэг вакциныг танд бэлэглэе. Хөөх, ямар гоё юм бэ? Яагаад компани бүтээгдэхүүн өгөөд байгаа юм? Ах дах байлгүй. Эмэгтэйчүүдийн баярын үйл ажиллагаанд зориулсан бэлгийн багц өөрийнхөө мэдлийн юмнаас өгч байна. Болохгүй юу? За. Энэ үйлчлэгч эмэгтэйг би мэдэж болно үсттэй. Ажлын цагаар дэмий чалчаад өнөөдрийн хөлсийг чинь өгөхгүй шүү. Хүүхдээ харахын хажуугаар ажлаа ч бас амжуулаад их ядарч яваа эмэгтэй. Тэглээч одоо ажлын цаг дуусаж байна. Хийх ёстой юмаа ч хийгээд дуусчихсан. Бүх юм цэв цэвэрхэн. Чи өөр юу хүсээд байгаа юм? Одоо цэвэрхэн байна уу? Чи өвчтэй юм уу? Хүн мөн үү чи? Хэрэггүй, хэрэггүй. Чан захирлаа. Чан захирлаа. Зүгээр үү? Та хоёроос болж байгаа юм. Олигтойхон цэвэрлэчихгүй. Чи халагдсан. Хурдан зайл. Хүлээгээрэй. Хөгшрөлтийн эсрэг улаан багцаа мартчихлаа. Санаа зоволтгүй. Энийг би хувийнхаа зүгээс бэлэглэж байгаа юм. Гэхдээ бас компанид хамаатай л да. Энэ 3 сарын 8-ны үйл ажиллагаан дээр эмэгтэйчүүдийг өөртөө хайртай байгаарай гээд гаргаж байгаа юм. Та өдөр болгон хэрэглээд үзээрэй. Элсэлтийг эсэргүүцэж коллагенийг дэмжин хөгшрөлтөөс сэргийлнэ. Тасралтгүй хэрэглээд л байвал арьс чинь гэрэлтсэн толигор болно. Ямар ч асуудал тулгарсан өөрийгөө заавал хайрлах ёстой гэдгээ битгий мартаарай. Танд аз жаргал хүсье. Баярлалаа. Эмэгтэйчүүд нэг нэгнээ дэмжих хэрэгтэй биз дээ? Жан захирал дөнгөж сая 5 саяын гэрээгээ цуцаллаа. Манай зарим нэг ажилтанг харилцааны доголдолтой гэж байна. Жан шичигийн буруу. Надтай хамт Жан захирлыг угтаж авахын оронд заавал тэр мөн үйлчлэгчтэй зууралдаад болоогүй бас манай бүтээгдэхүүнийг тэрэнд бэлэглэсэн. Энэ ч дүүрч шалаа хүртэл гүйцэд угаагаагүй. Тэрэн дээр нь Жан захирал халтирч унсан. Чи өөрөө шалан дээр ундаа хасахаа үсттэй. Битгий хүн гүтгээд бай. Больцгоо. Өөр арга бодож олцгоо. Уучлаарай ли захирлаа. Би Жан захирлаас уучлалт гуйя. Тэглээ гээд ямар нэмэртэй юм? Чиний гэмшил хүнд хүрэх үү? Чам шиг хүн манай компанид тохирохгүй. Уучлалт гуйх ёстой хүн нь чи байх аа. Өөрөө ямар эрхтэй гэж надтай сөргөөд байна? Чи Жан захиралтай яаж харьцаад байгаа юм бэ? Аа? Энэ Жан захирал гэж юу? Тэр хэн? Энэ миний туслах. Захирал гэхээрээ эрхтэй байдаг гэж хэн хэлэв? Чи андуурсан бололтой. Бизнесийн салбарт чам шиг бусдыг зөвхөн ашиг хонжоо гэж хардаг эмэгтэйчүүд их олон бий. Азар гэхдээ зөв шударга зантай чимээгүй хөдөлмөрлөдөг эмэгтэйчүүд энэ нийгэмд илүү олон байдаг нь сайхан. 5 саяын гэрээгээ цуцалсан маань Жан шижигээс болоогүй. Харин чамаас болсон. Өнөөдөр чи ёсгүй аашилсныхаа төлөөсийг төл. Ли захирал, миний буруу. Намайг уучлаарай Ли захирлаа. Жан захиралтай хамтарч чадахгүй бол чи ч компанид үлдэх шаардлагагүй. Чи халагдлаа. Бидний 5 саяын гэрээ хүчингүй болсон хэдий ч үргэлжлүүлээд 50 саяын гэрээ хиймээр байна. Жан шижи хариуцсан ажил. Баярлалаа. Эмэгтэйчүүд нэгнээ дэмжих хэрэгтэй биз дээ.